Энд хүмүүлгийн ухааны их сургуульд сурдаг байсан. Тэгэхэд нээлттэй байдаг байсан. Манай ангийнхан энд орж ирээд хичээлээ хийдэг байсан. Тэгээд нудлгүй янз бүрийн жагсаал цуглаан болоод ийшээ хүмүүс нэвтрэх гээд байна гэл юм цайз шиг хэрэм барьсан. Тэрнээс хойш бол нэвтрээгүй. Сайн байцгаана үзэгчдээ, хүний эрхийн дуу хоолой iOS сегмент сайт мэдээлж байна. Тэгэхээр бид яг одоо төрийн ордны арт талын цэцэрлэгт хүрээлэнд зогсож байгаа. Тэгэхээр төрийн ордны арт талын цэцэрлэгт хүрээлэнгүүл 9-р сарын 9-ний өдрөөс бол олон нийтэд нээлттэй болгосон. Тэгэхээр анх энэхүү цэцэрлэгт хүрээлэнг нээлттэй болгох улсын хурлын даргын тогтоол бол 2022 оны 5 дугаар сард гарсан. За тэгээ үүнээс хойш энэхүү цэцэрлэгт хүрээлэнгийн догчлолтын ажил үргэлжилсээр энэхүү 9-р сарын 9-ний өдрөө олон нийтэд ингэж нээлттэй болоод байгаа юм. Тэгэхээр яг энэхүү төрийн ордны арт талын цэцэрлэгт хүрээлэн бол 2000-ад оны дунд үе хүртлээр иргэдэд нээлттэй байсан. За гисэн үедээ ч иргэдийн жагсаалын улмаас бол энэхүү цэцэрлэгт хүрээлэнгүүл хүрээлэн хашаа босгосон байдаг. За энэ дахин 2013 онд бол энэхүү цэцэрлэгт хүрээлэнг за олон нийтэд нээлттэй болгох шийдвэр гарч ирсэн. За гэвч мөн дахин одоо жагсаал гарч за иргэд яг төрийн ордон руу бас дайрсны улмаас бол энэхүү одоо цэцэрлэгт хүрээлэн олон нийтэд хаалттай болгосон байдаг. За ийхүү 10 жилийн дараа буюу 2023 оны 9-р сарын 9-өөс эхлээд төрийн ордны арын цэцэрлэгт хүрээлэн бол олон нийтэд нээлттэй болж байна. Тэгвэл энэхүү цэцэрлэгт хүрээлэн нээлттэй бол за иргэд энэхүү төрийн ордны арын цэцэрлэгт хүрээлэн чөлөө цагаа өнгөрүүлэх боломжтой болсон шийдвэрийн талаар иргэд ямар байр суртаа байгааг та бүхэнд хүргэлээ. Хүрээлэг нээлттэй болгосон талаас сурвалжлага хийгээ явж байгаа. Энэ талаар зүгээр сэтгэлээ хаваалцаад яриаг бол. Тэрийн онцсон тий өнөөдөр ирж үзэж байна. Энүүгээр угаасаа манайх бэлгүүн урт байдаг. Тэгээд энүүгээр ойр орчимдоо модтой ч юм уу тийм хүүхдээ үзүүлчих тийм газар байхгүй. Тэгээ өнийг зориод ирж байгаа. Яг таалагдчихэв. Ер нь нэлээд ийм одоо зөв шийдвэр гэж бодож байна. Тийм. Зөв байлгүй дээ энэ ч удаа. Тэг яг юугаа нуух юм чинь. Тийм. Өмнө нь цэцэрлэгт хүрээлэнд орж үзчихсэн үү? Орж үзээгүй, эсвэл орж үзчихээ мартцсан л баг. Өмнө нь надад намайг оюутан бахад бол ингээд энэ хашаатай идэж гэсэн ороод бас ингээд орох боломжтой байдаг байсан. Тэгээд өчигдөр мэдээгээр яг энэ хашаа авцсныг сонсоод хоёр хүүхдээ дагуулад энэгээр явах гал одоо орох гал явж байна. Ер нь зүгээр бас дэжгүүл сайхан санагдаж байна. Яг тэгвэл эн чинь бас тодорхой хэмжээнд ногоон байгууламжтай бүс байгаа байхгүй хот төвд. Тэгэхээр зүгээр бол ер нь таалагдаж байна. Би өөрөө энэ шүтээсийг төгссөн. Тэгээд нэг тэр болгон эрдгээр нэг хаяа нэг ганц нэг удаа найзуудтайгаа яриад бас энэ арийнхын цэцэрлэг хүрээлэнд сууж исэн. Тэг яг зүгээр одоо ингээд тарих замаараа яг зүгээр ороод дайраа гаръя л гэж явж. Нээлттэй болгосон ер нь нэлээд маш юм зөв шийдвэр гэж бодож байна. Зөв гэж бодож байна. Түрээлэг нээлттэй болгосон дээр ер нь ямар байр суурьтай байр суурь Аа гоё л энэ хүүхдэд дагуул алхаж байна. Анх удаа алхаж байна. өмнө нь энэ цэцэрлэгт ирж байгаагүй. Үгүй ерөөс орж байгаа. Тэгээ дандаа хаалттай байдаг гэсэн. Одоо орж байна. Ер нь нээлттэй болгосныг нь зөв шийдвэр гэж бодож байна. Тэр нь бол мэдгүй зөв буруугүй шүүх хэрэг байгаа мó бас мэдэхгүй л байна л та. Яг яагаад зөв яагаад буруу гэдэг нь мэдэхгүй. Ямар ч нээлттэй болсноор олон хүн бас талбай хойлол суух боломжтой болсон байна. Хүүхдүүд ирэх боломжтой болсон байна. Тэгээд хүмүүс сайхан амрах газартай болсон байна гэж ойлгож байна. Зөв бурууг мэдэхгүй байна. Төрийн ордны энэ цэцэрлэг төрөлийг нээлттэй болгосон дээр ер нь ямар байр суурьтай байна? Гэхдээ энэ ч одоо нэг тийм ууч хаагаад тийм том юм байгаад шаардлагагүй шүү дээ гэж бодож байна те. Анх удаа нэг нөгөө нээлттэй байх нь хараад өндөр анх удаа явж байна. Ер нь бол айтайхан л юм байна. Ер нь яг одоо нөгөө төрийн ордны цэцэрлэг төрөл ингээд нээлттэй болгосноор одоо ямар юм гоё эерэг талтай ч юм уу тэгж харж байна одоо шөлөө цаг юм. Аа. Зөв зөв. Яг нэг талаас нь ч соёл шүү дээ. Тэг хүмүүс нь аятайгаа очинд бас те амарч суух боломжтой нөхцөл бүрдсэн байна. Энэ хавьч ер нь бол нэг санал судалтай газраас суур штэ. Төрийн ордон гэл нэг том хашаал байдаг болохоос талбай дээр ямар санал байхгүй урталт нь ямар сандаа нөгөө хэмэл зүлгэндээ суудаг штэ. Аятайгаа болсон байна л гэж үзэж байна. Би энд хүмүүлгийн ухааны их сургуульд сурдаг байсан. Тэгэхэд нээлттэй байдаг байсан. Манай ангийнхан энд орж ирээд хичээлээ хийдэг байсан. Тэгээд нудлгүй янз бүрийн жагсаал цуглаан болоод ийшээ хүмүүс нэвтрэх гээд байна гэл юм цайз шиг хэрэм барьсан. Тэрнээс хойш бол нэвтрээгүй. Би одоо анх удаа л орчиж. Тийм. Ер нь яг энэ шийдвэр нээлттэй юу үгүй юу гэл. Ер нь бол ийм том ногоон байгууламжийг хашижснаас ер нь ард иргэдтэй ингэ нээлттэй байлгаж ирсэн зүгээр ах гэж бодож байна. За яг өдрийн цагаар чинь хотын төвөр ингэж суух газар ховор байдаг болохоор хүмүүст бас нарлаж суух дулаан өдөртэй. Одоо нөгөө зунд уусаа сэрүүн орох гэж байгаа учраас бас цөөхөн үлдсэн хідэн дулаан өдөрт нь бас наралцах ийм талбайтай ногоон байгууламжтай байгаад бас зүгээр л ах гэж бодож байна.
тий.